бид ах мөрийн хөтөлбөрөө үндэсний аудитын газар хянуулахар өгчлөө. Та яагаад бид ахар хүссэн бэ? Та нэрлэл сурсанаар болоод арчих намын жинхэнэ дарга зондоогүй юм хөл тэргүүтээ энэ шинэ нам нам бүлэг болох өнөөдөр арчилт маш том аюул учруулаад байна. Тийм учраас арчилтын дайснуудтайгаа төвцгэд би нэр дэвшүүлэхээ би дайснаар дэвшүүлэхээ шийдсэн. Арчилсан намаас бол одоо ямар ч тойрог ковот олдохгүй гэсэн үг үү? Би хамгийн гол нь арчилсан нам зондоогийн хөлтийг нэр дэвшүүлэхээр тэр үтээл ер нь зондоогийн хөлтийг утаа дараагийн ярилцлага харахад бол арчилсан намын сонгуулийн компанид ажиллах хүлэн байг. Гэж ингэж ойлгоцгоо. Энэ миний намыг энэ арчлын эсрэг торхирж байгаа энэ хүнтэй тэмцэхийн тулд бол би тааж нэр дэвшхээс өөр. Тэгэхээр тойрог одоо тодорхой байгаа юм. Энэ бол гоо хаана очин та тэнцэл очин гэсэн үг үү? Тойрог аяг тогтсон юм байгаа юм. Зонтоог энэ бол таа нарчсан би тэнцэл очин. Тэгвэл тэнцэл болно гэж.